За сайн байцгаана уу? Подкаст маань цаашин дугаараараа хүрэх гэж байна. За өнөөдрийн манай зочноор Цэвэлмаа бид нар Цэло гэж дууддаг. Цэло маань ирсэн. Урлаг хүлээж авсан баярлалаа. За намайг бас энэ удаад урьсанд маш их баярлалаа. Өөрийгөө танилцуулбал. За намайг Цэвэлмаа гэдэг. За яг бором 2017 оны элсэгч Монгол Улсын их сургуулийн бизнесийн сургуулийг төгссөн. За одоогор бол Таванбогд финанст салбарын менежер хийдэг ийм хүн байна. За Цэло та ойрд уулзаагүй гоё нөө. Харин тэ ойрд уулзаагүй гоё юм. Хоёлаа өнөөдөр сайн дурын ажлын ер нь ингээд сайн дурын ажилтай холбогдсон түүх нь юу байсан бэ? Тэр дундаа Мянмар улсад хийсэн сайн дурын ажлын талаар ярилцъя. За би яг 17 онд сайн дурын ажил хийж эхэлсэн. Тэгээд 2019 онд ЖИС-ийн хөтөлбөрт хамрагдаад тэгээд яг энэ Мянмар улсад бас сайн дурын ажил хийсэн. Яг ЖИС-ийн хөтөлбөр маань болохоор 8 улсаар яваад тэгээд бас олон орны сайн дурын ажил хийсэн. Яг энэ Мянмар улсад хийсэн нь болохоор Янгон хотод би тэгэд очиж хийж байсан. За Мянмар улсын тухай бас сонирхъя л доо тий. Мянмар улс нь болохоор ер нь бол цэргийн дэглэмтэй улс юм байлээ. 1962 оноос цэргийн яг дэглэмд шилжсэн. Тэгээ 2015 оноос эхлээд яг ардчилсан хувьсгал нь ялаад тэгээд ерөнхийдөө нэлийн нээлттэй улс болсон. Гэхдээ 2015 оноос хойш ийм нээлттэй улс болсон гэхэд бараг манайхаас илүү бас ийм жуулчид хүлээж авдаг гэдэг ч юм уу ийм улс юм байлээ. Тэгээд бас сонирхолтой зүйл гэхээр одоо манайх бол ингээд даваагаас нэм гэдэг ийм 7 хоногтой бол Мянмар улс бол 8 өдөртэй. Тэгээд 3 дахь өдрөө 2 хуваадаг ийм сонирхолтой юм байлээ. Тэгээд яг тухайн улсын хүмүүс бол төрсөн гаригаа илүүд үздэг. Жишээ нь би 8 гариг төрсөн бол 8 гариг бол миний хамгийн чухал өдөр гэж явдаг. Ийм бас сонин улс юм байлээ. Тийм байх тий. Яг энэ талаар би өмнө сонсож байгаагүй юм байна. Тэгээд би тэгэд бас яг сайн дурын ажил хийж байхдаа нэг юм сүм дээр очижсэн. Тэр нь болохоор одоо ингээд цул юм алтан сүм гэх юм уу, сувраг гэх юм уу. Тэгээд яг тэрүүгээр 8 талтай яг тэр нөгөө өдрийнхөө дагуу тийм 8 талтай тийм сувраг байт юм лээ. 7 оны 8 өдөртэй. Байт юм байна. Нэр ямар шинэлэг мэдээлэл вэ? За тэгээд тэнд хэр утсан бэ? Юу хийсэн бэ? Ямар хөө төрлийн сайн дурын ажил хийсэн бэ? Би тэгэд болохоор яг Мянмар улс нь өөрөө ер нь 90 орчим хувь нь яг буддын шашинтай. Тэгээд би тэгэд ийм буддын сургууль дээр яг очиод тэгээ нэг бүр хоноод тэгээ 2 өдөр сайн дурын ажил хийсэн. Тэгээд тэнд дийлэнх нь эрэгтэй хүүхдүүд сурдаг. Тэгээ яг одоо монголчуудаар бол ийм ламын хувцастай ийм хөрхөн хүүхдүүд байжсан. Тэгээд би тэгэхэд тэнд яг оройн очсон нэлээд харанхуй болсон байхад очиод тэгэл хүүхдүүд ингээл нэг амар сонирхолтой үлээж авал бид нар ч гэсэн нэг юм жоохон байхад хөдөө юм нэг моциклтэй юм гадаад тэрхээр нэг баярлалаа л гэдэг шиг яг тэр шиг ингээд бидэд хүлээж авал тэгэл нэг юм бужигнсан л хүүхдүүд донд яг очсон. Тэгээд онцлог зүйл нь гэхээр бид ингээд баг болгоод тэгээд манай багийнхан болохоор юм нэг тэр хүүхдүүдэд яг юм нуглаасаар морь хийгээд тэгээд бас тэрүүгээрээ уралдуулсан. Гэхдээ яг шоогоор биш шагаагаар тэнгууд бас Монголынхаа мэдээллийг бас тэрэд ингээд хүргэсэн. Оригами нуглаж тийм оригами чинь бас нөгөө гарын жижиг булчин хөгжүүлдэг. Дээрээс нь танин битгүүд бас аягүй ач холбогдолтой тийм цаасны улбар гэдгээрээ бас аягүй ач холбогдолтой боловсролын сайн дурын ажил болж таарсан шүү дээ тий. Тэгээд би тэгэхэд тэнд эрэгтэй хүүхдүүдэд тийм оригами нуглуулсан. Тэгэхээр бас охтуудаас илүү их тийм бас юм ойл одоо юу гэх юм морь зөр хийхдээ илүү сонирхолтой. Тэгээ уралдаан тэмцээн гэхээр бүр илүү сонирхолтой юм. Тийм л өдөр болж өнгөрсөн яг тэр өдөр. Тийм. За одоо Мянмарт байсан яг тэр үеийн зарим зураг. За би тэгэд энэ болохоор ингээд яг сайн дурын ажиллаа хийчээд хүүхдүүдтэй хөөрхөн жижиг юм ном, дэвтэр тарааж исэн үеийн зураг байна. Тийм хичээлийн хэрэглэл тарааж исэн. Тэгээ айгүй хөөрхөн ингээд хүүхдүүд чинь яг ингээд игэнж зогсоол дараалалаараа тэр нь бүр амар хөөрхөн. Ерөөсөө дайрч марих ч юм уу одоо нэг тийм байхгүй. Тэгэл бүгд юм сонирхолтой юм. Энэ зургийг харахад бол бүр ингэ нэг шохороход юу юм бол гэж харж шинжтэй байна тий. Зяанд
За энэ болохоор бас яг Лаос улсын Оо, тийм зураг байна. ах шиг байна. Тэгээд би тэгэхэд Лаос улсад бас хүүхдүүдэд зурах, будах тийм ажил хийчээ. Тэгээд бүгдээрээ зураг авах болсон. Амар хөрх итгэвтэй оролцсон шинжтэй байна шүү. За энэ яг нөгөө нэг алтан сүм байна. Түрүүний дурдсан. Тийм, түрүүний дурдсан. Тэгэнгүүт энэ дээр хүмүүс очоод өөрийнхөө гаргийг олоод тэгээд нэг юм ус ингэж дээр нь яг тэр гаргийнхаа бурхан дээр ингэж хийдэг гэх юм уу? Гараараа яг баруун гараараа. Тэгэнгүүт эхнийх нь болохоор ингэж хайрыг ингэж бэлэгдээ дотроо ингэж хоёрт болохоор одоо ажил үйлс амжилттай байгаасаа гэд гуравт болохоор эрүүл мэндэ бодож дөрөвт болохоор яг хамгийн ойр дотны хайртай хүмүүсээ бодож яг тэр бурхан дээрээ ингэж усан одоо асгадаг гэх юм уу? Тийм нэлээ. Тэгээ яг энэ улс дээр бол манай байгууллагын салбар байдаг. Тэгээ тийм маань ажилчид плеж аваад ийм бас мэдээллийг бид нарт хуваалцдаг гэсэн тийм. Тэгээд яг сайн дурын бас нөгөө хамт явсан найзуудтайгаа ерөөсөө ах эгч дүү нар шиг болол ингээл татна болоод ирсэн. 10 жилийн нөгөө нэг анги хөвгтүүд байдаг шүү дээ. Яг л тэд нар шиг болол ирсэн. За энэ болохоор яг нөгөө сургууль нь байна. Тийм сургууль дээр ингээл яг эндээ байрлаж амьдардаг өөртөө одоо дотор байртай гэх юм уу. Тэгээд яг хажуу талд нь сургууль нь байдаг. Ингээд буддын сургууль байсан. За энэ бол яг нөгөө төрсгөө хүүхдүүд бид нарын яг хичээл орсон манай бүлгийн хүүхдүүд нэг юм 5-6 насны хүүхдүүд байсан. Ерөөсөө л яг ингээд орон орны хүүхдүүд ингээд өөр юм болоо гэж бодсон чинь яг л адилхан. Ерөөсөө л эрэгтэй хүүхэд бол эрэгтэй хүүхэд. Ерөөсөө л хаан л юм дүрсгөөдөж болох, сахилгуудаж болох юм байна. Тэрийг л ингээл нүднгүүгээл гялцаал ингээл байж байгаа юм лээ. Ерөөсөө л яг л адилхан. Цагийг гой хөвгөлтэй өнгөрүүл боломжийг огт алдахгүй. Ерөөсөө л дүрсгүйтгэл тэд нарын хийх чухал ажил. Тэгэхээр яг эндээс бас ойлгож авсан юм хүүхдийн яг юм хүүхэд насын яг л хүүхэд насаар нь байлгах нь чухал. Одоо энэ хэдийн юм цэргийн дэглэмтэй юм буддын улс ч гэсэн энэ хүүхдүүд яг л өөрийнхөө юм чөлөөтэй эрх дураараа байгаа нь айгүй одоо хайр татсан байсан. Яг үнэ тий. За энэ яг нөгөө оригами нугалж авах үеийн зураг байна. Бүр ерөөсөө бүгдээрээ уралдаал нуглаал маш сонирхолтой байсан. Хөөх юм. Нуглаад тасч мараа хийчих. Тэгээд нөгөө шагаа нь бас байгаа. Шагаагаар ингээд за яг ингээд энэ нь болохоор морь. Тэгээ морь буусан тоогоороо явна гэд. Тэгээ бас бидний нөгөө нэг шагаа гармаар уралдуулдаг ижлэхэн дүрмээр. Гэтэ морь нь нөгөө оригами өөрсдөө хийсэн цаасан морь. Тэгэхээр бүр өөртөө бараг л нэр мэр өгөөл тэгэл ингээд яана гэл. Айгуу тийм сэтгэл догтлсон. За энэ ингээд манай багийнхан тэгээд Мянмарын бас сайн дурын ажилтан маань хамт ингээд бүгдээрээ оролцсон байгаа. Энэ болохоор манай багийнхан байна. Тийм байна. За энэ бүгдээрээ ингээд бахархалтай наргагүй хичээлээ дуусгасан үеийн бичлэг баг шиг байна. За энэ сургууль нь бас илүү онцлогтой. Буддын сургууль учраас өөрөө бас бид нарт тийм сонин байсан. Тэгээд хоол идэхдээ ерөөсөө яг ингээд ном хураад эхлээд бараг нэг 10 минут орчим байха. Тэгээ ном хурж агаад хоолоо иддэг. Яг хажуу талд нь өөртөөх нь амардаг байр нь бас байдаг. Гэхдээ тэр нь юм одоо монголчуудынхаар тийм зөөлөн тухтай тийм ор биш. Яг юм модон. Тэгэл дээр нь нэг дэвсгэр тавиал ингээл унтдаг. Хэдийн юм жоох хүүхдүүд ч гэсэн яг тийм орчинд байдаг. Бүр зүгээр. Бүгд нүүр дүрийн нээсгэлэл энэ хүүхдүүд бүрстэй амар аз жаргалтай хөөх юм би. За энэ болохоор октод нь байгаа юм. Яг би болохоор ингээ багада дэсмэс тоглож өссөн. Энэ хүүхдүүд болохоор нөгөө эрзэн айгүй сайн тоглолдог. Тэгэл хөлн бүрст амар хурдан хөдөлдөг. Тэрийгээ бүр амар сайн хийж чаддаг. Тэгэл октод нь ингээл хэдийн ингээл өсмөсөн юм жоохон байгаа ч гэсэн ингээл бас нэг хөрх юм хавчаар зүүцэн октод л болсон нэг тийм ганган чамын юм дуртай. Тийм хүүхдүүд байсан. Тэгэл өдрийг одоо ингээл хичээлээ тарчаад хоорондоо яг тоглоал өнгөрүүлдэг. Тэр нь бас яг хөрхөн байсан. Хүүхдүүд нэг дор амьдарч байгаа. За ингээд харвал Монгол улсдаач тэр гадны юм сонирхолтой улсч тэр сайн дурын ажил хийжээ. Одоо ингээд ажлын байран дээр гараад ажилтан хүн болсон чинь ер нь энэ туршлагууд тусалж байна уу? Яаж байна?
Одоо яг 17 оноос хойш сайн дурын ажил хийсэн. Дээр нь одоо надад бас боломж олдоод би энэ олон улсад сайн дурын ажил хийх юм боломж олдоод би явсан. Эндээ бас их баяртай байгаа. Тэгээ энэ маань бол маш одоо чухал байгаа. Одоо би 5 богд финанст ажиллаж байгаа. Тэгээ ингээд одоо хүн орж ирэхэд бас арай өөрөөр харддаг юм болоо гэж бодсон. Магадгүй би ингээд айгүй юм тусалчхан юмсан гэж аюу хүмүүстэй харьцдаг. За энэ хүнд одоо ямар асуудал байгаа юм болоо, ийм байгаа юм болоо, одоо энэ нь болохгүй байгаа юм болоо, эсвэл ах トゥ ингэсэн болоо гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаар аюу юмд ханддаг болсон. Тэгээд дээрэс нь одоо би ингээ хүн болгонд тусалж чадахгүй байж магадгүй. Гэхдээ би өнөөдөр таарсан хүндээ заавал одоо тийм монголчууд л ингээл мөнгөнд тусламжийг л тусламж гэж боддог штэ. Тэрүүгээрэж биш зүгээр нэг одоо юу гэдгийг нэг одоо усын өргөд өгсөндөө ч юм уу эсвэл нэг сайхан үг хэлсэндээ ч юм уу энэ нь бол сайн одоо дурын үйл ажил болж байгаа байхгүй. Эргээд надад одоо хизээ нэгэн цаг тэр хүн биш юм а гэхэд өөр хин нэг надад туслана гэдэгт одоо итгэж бодчихл явдаг. Тэгээ тэр маань ч гэсэн одоо нөлөөлт өглөл гэж бодож байгаа. Сая бас ингээд зургнууд харсан чинь яг тэр үеийн ингээд гоё дурсамжууд сэтрээд гоё байна. Яг чиний хувьд ингээд тухайн үед болсон одоо ч хүртэл мартагддгүй тийм дурсамжтай зүйл байна уу? Хөгжилтэй байл бүр гоё. Яг бид хэд нөгөө сайн дурын ажиллаа хийдэг. Яг тэр өдөр нь хонсныхоо маргааш яг хүүхдүүдтэй саяны юм нугалбар энэ төр заагаа байжсэн чинь нэг юм 5 орчим настай хүүхдийнхаа нэг юм шар магтай илүү улбар шар магтай яг тэгжил санагдсан. Тэр хүүхэд эхлээл ингээл айгүй юм хүмүүстэй ингээд нийтч тэгэл ирээл хүнтэй ингээл юм ярих гал ойлголцохгүй бол нэг хэлтэй биш ч гэсэн бид ингээл ойлголцоод байгаа байхгүй. Тэгэл бид эхлээл өхөөрдөлөөсөн сүүл рүүгээ бүрстэ нэр юм маань ч оруулдаггүй хичээлийн маань хийлэгдэх бүр ингээл хүмүүс дондор орж ирээлсэн. Тэгэл яг нэг тийм одоо юу гэдгийг олон донд нэг юм уучраа олцдог хүүхдүүд гэдэг чинь тэрэн шиг тэр хүүхэд ингээд Мянмар гэхэр угаасаа бид хэдийн санаа тэр л айгуу тод үлдсэн байдаг. Эхлээд айгуу хайр хүргээл тий. Тэгээ сүүл рүүгээ тэр бүр сахилахгүй одоо. Тэгээд тэрнээс гадна одоо бид хэд жиси баг маань ерөөсөө хамгийн одоо оюутан цагийн сэтгэлтэй ойр тийм хүмүүс байдаг. Бид хэд Мянмарт ингээд сургалтаа орчоод явж байхдаа ингээд автобусанд Монгол дуугаа тавиал караокед орсон юм шиг дуулаад явдаг гэсэн. Тэр нь одоо хамгийн бас юм дурсамжтай. Эргээл бодоход нөгөө идэл ингээд боддог. Хамгийн одоо сайхан цаг үе маань нэг байсан. Яг үнэн тий. Тэр жолооч ахыг бүр гайхтал бүгд дуулаад. Тэгэл үргэлж хамтдаа гэж тэгээд дуулаад явдаг. I stop гэж. Тэр бол та хамгийн нэр багийн нэг сүлд дуусан шүү дээ. Ямар байлаа. Уунаас бидтэй. Яг тэр үед байсан шүү дээ. Тэгээд тэр үе чи одоо ингээ харахаар яг ковидын өмнөх үе болохоор нэг тийм арай өөр шинэ 90 үе юм шиг санагддаг. Тийм. Одооныхоос шал өөр л байсан ялцчихгүй. За ер нь ингээд ямар ч төрлийн бай сайн дурын ажил хийгээд за тийм энэ март ч гэсэн ингээд сайн дурын ажил хийгээд энэ бүгдээс үүдээд одоо яг ингээд бидний амьдарч байгаа энэ нийгэмд те өөрчлөлмөр эсвэл энэ зүйлийг нэг ингэчих юмсан гэсэн тийм сэтгэлээс уяатай зүйл байдгүй. Байдаг. Ер нь одоо энэ сайн дурын ажил хийдэг болсонтой л холбоотой хаа одоо ингээд янз бүрийн одоо Facebook энтерээр ч гэсэн олон төрлийн мэдээлэл явж байгаа шүү дээ. Тэндээс ингээд ямар мэдээллийг би ингээд өөртөө тусгаж авах вэ гэдэг нь айгүй чухал болчихж байгаа. Тэгэхээр бид хэд ингээд хүүхэдтэй хамааралтай асуудал дээр л хүн болгоо ингээд хүүхдийг бол хамгийн аз жаргалтай байлгах хэрэгтэй гэдэг талаар л ойлгож байгаасай л гэж бодож байгаа. Би одоо жишээ нь ирээдүйд хүүхэдтэй болно. Миний хүүхд ч гэсэн хүүхдтэй болно. Одоо ингээл хүн бүрэл тэрийг ойлгочвол ирээдүй бол бас айгүй гэгээлэг байна гэдэг итгэдэг. Яг үнэн хүүхдийн өмнө хариуцлагатай байх тий томчууд бидний хариуцлага бол хүүхдийн өмнө хариуцлагатай хэлэх үг хийх үйлдэл тий тэдэнд үлгэрлэх бүх зүйл дээрээ яг хариуцлагатай хандах нь чухал гэдэг маш чухал санаа. Одоо заавал нэг тийм баян байх нь тийм чухал биш. Эсвэл ийм дайнд ажинтай улс бол за бас би мэдэхгүй байна тий. Гэхдээ ямар ч байсан ямар ч улс байсан л хүүхэд бол аз жаргалтай байх боломжтой гэж би боддог. Одоо жишээ нь би ингээл орон нутгийн хүүхэд ч гэсэн одоо хамгийн гоё үе маань л 10 жилийн тэр одоо гэгээлэг сайхан дурсамжтай үе байдаг. Тэгэхээр л хүн бүрэл хүүхдэд хайрладаг байх нь л хамгийн чухал гэж боддог. Яг үнэ. Тэгэхээр бүгдээрээ томчууд биднээс эхлээд тий хүүхдүүдийнхаа өмнө хариуцлагатай хүмүүс байцгаая гэдэг уриалгаар өнөөдрийнхөө подкастыг дуусгаж байна. Бүгдээрээ дараа удахгүй уулзцаая.